Энэ сайн пирошкийн сүүнээс 230 г нэг одоо ийш юм гэсээр л хийсэн байна. Хийсэн байна. Тэгээд өтгөрүүлэхийн тулд ингээд буурай сүү хийж өгч байгаа нэг чигээ. Нэг бодлого хийсэн. Кофе хийсэн байна. Тэгээд хоолны алба гэдэг чинь нэг ийм хэмжээгээр нэг хоолны алба кофе хийсэн байгаа шин. Кофегаар харуулчих юм уу? Ямар кофе хийсэн юм бэ? Харуул. Тэгээ ийм нунтаг нөгөө нэг юм хатаачихсан коксоо энээс хоолны албаны хэмжээгээр хоёр удаа. Coconut гэдэг нөгөө Хатаасан кокс. Кокос. Энэ ч одоо Кокос. Кокос. Энэ бол тансаг хэлтэй. Наргил модны сав. За хоёр албан. Ямар юм бэ? Кокос. Энэ угаасаа орсон байдаг өгнө арай. Үгүй шүү дээ. Харж авах нь аягүй чухал байхгүй бид нар. Намайг зүгээр яаж юм бэ гэж хар. Миксерээ мэдээ. За одоо ерөнхийдөө бүх ингээд юмнуудаа ингээд бэлдчихнэ. Тэр ийм юм хэрэгтэй яана. За энэ болохоор Тэр юмаа тайлбарлаарай. Грамм. Грамм тайлбарлаарай. Грамм болж байгаа юм. Тийм ийм хэмжүүр байгаа. Нэг талдаа 25 грамм, энэ дээд нь болохоор 50 грамм. Энийг заавал авах хэрэгтэй. Энэ болохоор самбар сироп байна. Энийг хийлж өгнө. Энэ амтууд нь нийлжээж ингэж амт нь гоё тансаг амт болж гэж байгаа. Одоо ингээд л миксер чинь. Аянаас бэлэн байна. Энэ хутж байгаа нь яг ингээд шейкний нөгөө шейк хутдаг бариутын яг кастрюль дээр болсон байна. Юм асууя. Энэ миксер үү те? Тийм. Миксерний чанар нөлөөлөх үү? Нөлөөлнө. За, гайгүй. Тэгээ энэ нөгөө нэг танайд арай өөр байсан шүү дээ. Энэ болохоор ингээд зориултын шейк хутгадаг яг тохируулгатай нэг байхгүй. Тэрэн дээр нь болохоор тохируулга нь өөрөө ингээд эргэлт нь бас ингээд шейк ингээд.